25 дугаар сонголт таны таны нэвтрүүлэг хэлж гээ. Төрүүчийн дугаараараа бүгдээрээ 7 буулын тэр орчмоос хоног хайлаа олсон. Одоо харин энэ удаад бүгдээрээ нэгэн айлг зорж очно. Тэр ямар нөхөр вэ гэхлээр эсэргүү маягтай тэрхүнд ер нь таалагдчих юм их ховор. Тим нэг нөхөр бий. Тэр нөхрийнд очиж бүгдээрээ хонцгой, хонолох ахаа гэж итгэлтэй байна. Монгол хүн зочмтгой сайхан сэтгэлтэй. Үүднээсээ буцаадгүй тим сайхан усууч үдэ. Ингээ бүгдээрээ тэрхүү айлг зорцгой. Бүсгүй хонгорхон ашара дуудаад байна уу. Хасватар гэдэг үнийх мөн үү? Нэг дүг болохгүй юм шоктой байж байгаа. Үд нэг нүрэн чамаагүй та тав ус. Юу ч гэсэн орох нь яг уу. Хэрэв хоноохгүй гэвэл эртхэн наран жарахаас өмнө хоног хайлаа болохгүй бол орох газар гүйж тий заа орчихо. Хоног хайл байдгүй. Тэгээд тав ус солиод Монгол хүн чинь намайг алтан дэр өгдөг. Тий. А за. Тэ өөрөө чинь зорж ирсэн юм аа. Тэгээд ер нь бол хоног зорлогтой. Өрөөд ирсэн. Монгол хүн чинь хаал зурсамтгаа штэ. Халан санаас нэг юм буцаадгүй. Орчхон. За, эхнэр нь уралхгүй байгаа. Дараагийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. За, хасаатрын гэр бүл. Би харин ер нь бол энэ тэнд зургтаар ингээ харж ахлаар их хил амтай. Ер нь юм таалагддгүү. Ер нь дарагдах шүмттэй их үзжээдэг. Залуу хүн уучраас тав ус солих гээд гэр бүлтэй танилцах гээд зориод ирсэн юм аа. Ер нь зориг маань тийм. Өөрөө одоо ямар аль бач чинь ер нь? За. Сайхан аварч байна. Сайхан аварч байна. Харин гэв гэнт ингээд ороод ирдэг юм байна. Тэгээд одоо Монгол явсан дээр айл гэрт тавтай морил. За гэлалаа. Асватар гэж хүний гэр бүл байна. За бид ингээл хаваржаа сайхан энэ жил хавар эрт өөр орж байна. Ингээд байж байна. За одоохондоо ингээ хувийнхаа ажлыг хэмжүүлээд тий бас олон нийтийнхээ ажлуудыг хийгээд ингээд л байж энэ. Тэгээд энэ жил бол бас сайхан жил гарсан учраас нутаг орон руугаа бас цаагаар л явчаад ингээд л айдуухан байна дөө. Тий. Нэг хэсэг ер нь залуучууд хөөрөг барьдаг байсан. Одоо ер нь залуу хүн болгол хөөрөг барьдаг болжээ. Тий. Хөөрөг барьж явах хэвэл гэж боддгоо шүү дээ. Эн чин одоо мэдлэх хөндлөх бас аштах юм. Би ер нь яг одоо миний над нэгс нэг олон дутагдал байдаг. Гэтэ энэ дутагдал дотроос энэ жоохон тамрын тамхи татах гэдэг хүн байгаа юм. За энэ дутагдал юм. Бат арай л залуу хүн гэдэг бол заримдаа манай эхнэр энэ төр яас их тийм тамгтдаг үгүй ашиг гэдэг юм. Тэгэл яах вэ тий? Тэгээд сурчаал байна тий. Үгүй хүн тань татдаг гэдэг ойлголт ер нь бид нарт энэ байдаг шүү тий. Тий тий. Тэгэл яах вэ жоохон бас ингээд нэг хай юм бол болоод юм бодоход энэ төр бас хэрэг хань болоод байдаг юм аа. Зээ. За. Сайн байцгаана уу? За танилцъя. Хин гинэ? Ананд. Ананд анд хитнас тань. Тав Танстай юм уу? За. Сургуульд явж байгаа юу? Цэцэлэгт явж байгаа юу? За, за, за. Одоо сургуульд орох нь байна шүү дээ. Бэлэн биз? Яан та сургуульд орохоор. Энэ хүмүүс чинь сургуульд орох их өргөдгөр юм билээ шүү дээ. Тав дугаар дотор орчихор чинь. За, чамаа ингэ гэдгийг. Ивэл. Ананд Ивэл хоёр. За, Ивэл нэг настай юм. 8 настай. 8 настай. За, за, за. Хичээл нь ямар байна? Гайгүй. Онцорж байгаа юу? Аа. Ингээд та дөрвөл анги амьдэрдэг юм уу?
Тэ. Аа. Дөрвөлөө байна. Тэ. За, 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 за. За, нэг л гэрт нэг очсон ч гэртээ сайхан танилцъя тэх үү? Тэгээ, тэгээ, тэгээ. Сайхан нүдэнд хамгийн түрүүнийгээ сайхан нүд булаамаар нь энэ имэйл байна. Тэ. Энэ доломжилж ирсэн имэйл үү? Оо, үгүй, энэ шинэ цаг ээл. Шинэ цаг ээл. Энэ жоохон одоо нэг 20-р оны сүүл хадцын хийцтэй тэгээд тэг. Одоо тэгээд хотын маниус юм нэг банк одоо тохоод үүш. Гэтэ ер нь бол би нэг дээл өмсөх дуртай. Ер нь л одоо бас л 20-р оны л ихээр л дээл өмсдөг ус нана найзууд энэ төр бас дээл энэ төр өмсөл явахаар тэр үед бас их нийтлэг биш байсан. Харин одоо бол хүмүүс сайхан дээл өмсдөг болчих. Тэгээд тэр үе л яасан юм л дээ. Нэг тохоч бас амжихгүй мда. Хаяа нэг өдөрөдөө наадмаар ч юм уу тийм ээ. Тэгж л байна. Ихтэй настаа хүмүүсээс өрхөд их асууж байсан л да. Гэхдээ би ерөн зүгээр залуу хүнээс сухад бид нэр ер нь дээл өмсдөг нэг нэг яг шоолдог, элдвээр хилдэг, дормжилдог, мэдрэл муутайгаар нь хилдэг. Харин залуучууд мөн одоо дээл өмсөод хөөргөө бариад энэ бидний уламжлал ирсэн юм том соёл өгөө гэртээ хүртэл ингээ хадгалаа дээдлээд байж байгаа нь сайхан санагддیں۔ Гэхдээ зүгээр ер нь жишээ нь бүр сошиалын орчноор нь хилүүл дээлтэй хүнийгээ бүөр юм зориудаар дормжилдог юм их шоолдог энэ хандлагат юм яаж ханддаг вэ? Өө яг тэгэл эн чинь нэг цаг өнгөрөөд л хугацаа 3 цагийн хэлхээ байна штэ амьдралд. Тэгээд хүн бол өөрөө амьдралд янз бүрийн юм одоо туулал ирэхээрээ аяндаа тэр янз бүрийн хага өмнө буудаг. Тэгээд бас өөртөө ярих цагаар нь тэгээд эргэл үзэхэл одоо яахаар гоогдээсэн юм дэрэл толдох юм дөө. Тэр бол ер нь тэг чам штэ тэгэл яг хөө тэгэл янз бүрээр бичиж хэлжээд хүмүүс байдаг л тэр бол яг тий нэг мэдхэд алгал болт. Заавар бол ер нь нутгийн орон руугаа явдаг гэж аль нутгаар явах вэ? Аль аймгийн хүн бай? Ер нь хөдөө өссөн үү? Хотод төрж өссөн үү? Гэхдээ ер нь бол бид ч одоо өөр хангаа харилцах юм шүү дээ. Тий. Тэгээд одоо хотод байдаг. Гэвч одоо бид нар ч одоо нөгөө бүх нийтлэл юм даа. Нөгөө зууныхаа амралтаар л хөдөө. Тий. Хөдөөлвэй. Тэгэл хөдөө байхаар ч одоо сайхан шүү дээ. Тэгэл харин ингээд хотын маниуст бол хөдөөх хаяа нэг очдог учраас их сайхан. Гэвч бол одоо хөдөө бол одоо баян байж байгаа тэр малчад. Яг өдөр тутам одоо эргэх дөрөн цагт ажил хөдөлмөрөөр эргэлдэх хүмүүс бол бас амтрал ах хөн өнөө цагт бас ямар байгаа вэ гэх тийм ээ. Бас бодохоор юм байдаг л юм. Тийм баг. Бид нар бол сайхан очоод цагаан идэе идэе тэнгуүтэй сайхан шинэ шүл ууй гэж очиж эхэлж эхэлж байгаа л хүрээд ирж байгаа шүү дээ. Тэгэл хогоо хайж үлдээч хэл. Айгүй бол илүү хонол зарим нэг нь уйдах шинжтэй ч байгаа харагцэл байдаг. Тийм гэж лээ. Тэгэл хогоо хайж байгаа зүрх ирж байгаа шүү дээ. За гайгүй үстэй хогоо хань дээ. Одоо булганыхыг будлаантай будаан дээрээ зодоонтой гэдэг. Гэхдээ манай ээж бол өөр хангаа талын хүн, нутгийн хүн. Өө тийм үү? Өөр хангаахны юу гэж хэлдэг юм ер нь? Өөр хангаах нь Өөр хангаа аймгийн зүрх амцлын үе дүү аймаг юм. Гөө өөр хангаах ч одоо төв халахын. Тийм. Төв халахын одоо энэс илүү юу бах юм? Монголын одоо гал голн ч үдэ. Одоо та хүмүүс мэдж байгаа өөр хангаа аймгийн бүр цөмөнд одоо Монголын төв цэг байна. За Монголын шашин төхрийн голомт байна. Тийм баг. Тийм. Одоо ингээд ингээд ч одоо төв халахчууд төв халахын соёл гэдэг бол одоо агуултай. Би бол энд бол төв халахчуудын энэ бий болгосон их соёл бол энэ Монголын соёл. Тэгэхээр энэ Монголын соёлд бол их олон юм шингээдэг төв халах бол. Одоо бараа таваараас хуулаад одоо соёл бүхэл юм одоо энэ би зүгээр төв халахыг бол бас өвшөө дэлгэрүүлж хэрэг хэвчтэй баха. Энэ гурван голын бэлчэр одоо энэ туулын ингээл дамжаал ингээл баруун тийшээ явбал орхны хөндөй ингээл залган шүдэ тийм ээ. За энэ одоо ингээл манай гал тогоо нэгсэндөө эзэгтэй эзэмшлийн газар. Тийм эзэмшлийн газар ингээл хил хязгаар нь ингээл тогтондоо тийм ээ. Хил хязгаар л биш ер нь хэр нэвтэрж ийн ингээд оо бас нэвтрэлгүй л явах тийм ээ. Тийм одоо энэ чинь бас заримдаа завтаа завгүй үед хоол унд гэл төхөөрөх асуудал бас их байна. За гэр бүлийн хүмүүст танилцъя. Алдар юм бэ? Саруулт төгс. Саруулт төгс. Саруулт төгс юу хийдэг вэ?
би одоо Японы Шизока мужид гэдэг юм. Тийм, тентгийн Монгол дахь төлөөлөгч гэдэг. За. За, цаашаа явъя. Яасан бэ? Миний ко аптага явж гэрээ танилцуул. За, тэгье. За, тэгье. За, ингээ манай энэ коридорын хэсэг тий. За, эргэж ир би нэг зураг янз хэлж өгнө. За, тий. Энэ манай охны өрөө. За. Охны өрөө цаанаа нандин юм гоё. Ягаан энэ төр байгаа тий. Тий. Яг л тэгээд ягаан магаал байд юм шиг тий. Тий. Энэ л янз юм шиг байгаа. Тий. Би одоо нөгөө хичээлээ хийн. Аа. Тий. Миний ко ивэлээ. За, за, за. Охтуудын өрөө ийм нандин. Өрөө өрөөгөө танилцуулах гэсэн юм гоё тоо юм ба шүү дээ. За, ивэлээ энэ зургийг хардаа чи балет. Балет үжилд юм уу? Аа. Ямар мундаг юм бэ? Хэдэн жил балет дээр үжилж байгаа юм? Нэг жил. Энэ медалийн үзэл да. Энэ чинийх юм уу? Энэ минийх. Аа. За, энэ юунаас авсан медалийн? Тэ. Ахтар хоёр шилдэг. Тэ. Одоо яг үүтэ энэ цэцэрлэг мөцэрлэгүүд ингээд хүүхдийг бас урамшуулдаг юм л болцсон юм байна лээ. Тэ. Одоо маниус үүд сайхан нээтэрэл байдаг. Энэ хүүгийн өрөө. За, тэгээ супермен дээр орон дээр кептэс тэ. Ингээд юм уран бүтээл төрвэс тэ. Тэг. А энэ ч юм уу ерөөсө хамгийн дизайнлык загварлаг обой гэдэг чинь юм шиг байна. Тий, угаасаа тийм. Тэгээд хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм шиг. Энэ одоо юу яагаад ингэ зурцсан энэрийг? Юу зурсан юм? Энд чи байли чавар наач юм аа. Баримгийн шавнага ицсэн юм. Ох юм уу? Янзын хөхт юм аа чи. За, за, за. Тэг. Энэ гэл маань. Гэлээсаа чи энэ бит хоёр амралтын өрөө лөө. Аа, за амралтын өрөө. Тэгэл. За, за, за. Амралтын өрөөнд бол явах бай. За, энэ байшин тэзээ орсон ер нь гэр бүл болоод ер нь хэдэн жил болж байгаа вэ? За, гэр бүл болоод бит хоёр чин бараг 10 жил болчлоо. Тий. За, тэгээ энэ энэ дараа одоо 5 жил болчихоо да бас тий. Тий. За, тэгээд энэ шинэ өрөө би энэ миний одоо манайхан ч одоо төв халахч үчин одоо одоо манай өндөргийн тийшээд хаан гомд орж гээл ингэ автайсан хаан гэдэг юм том Монголын томчуудын нутаг. Тэмцээс ялангуяа манай төв халахчууд бол одоо бас мэднэ ийм сайхан өвлгийн нутаг учраас бас тэгээд бидний гал голнтыг өргөжлүүлж байгаа хүн юм уу. Энд бас номын өргөө хийсэн юм аа. Оо заа. Нацлаад орч байна. За. Энэ манай номын сан да. Тэгээд номын сан. Аа. Тий. Тэгээ яг хоо миний үздэг мэрэгжлийн номууд мэрэгжлийн дагуу болон өөрийн хувийн сонирхлын дагуу ингээл уншдаг. Мэрэгжлэхээр ямар мэрэгжэлтэй сургууль хаант өгсөн бэ? Тий. Би бол одоо Японы улсад боловсрал эзэмсэн. Тий, бизнес удирдлагын чиглэлээр. За, тэгээд Монгол улстай ирээд түүхийн мэрэгжлэр бас суралцсан. За, түүний дараагаар Монгол улсын их сургуулийн хуулийн сургууль тэгээд санхүү эдийн засгийн сургууль бас энэ бас санхүүгийн удирдлагын талаар бас суралцж байна л дээ. Одоо өргөжлүүлээ. Яг нь ер нь бол би ч одоо сайхан өвөг дээдсэн гудам залгсан хүн. За, миний өвөө бол одоо хасторж гэж чимдийн хасторж гэж хүн байсан. Энэ хүн маань бол Монгол улсын их сургуулийн одоо анх байгуулагт нь тэр Түүхийн анги гэж одоо байгуулагт нь анхны 5 оюутны нэг. Тэгээд одоо сайн мэдэндээ манай одоо энэ шинжлэх ухааны салбарынхан бол хөдөөгийн перлегва гэдэг. Яг манай энэ хайрхан талаа Өрөнгө аймгийн хайрхан талаа сум. Одоо бид нар бол хаан хөгшин уул гэдэг. Тэгээд манай өвөө бол нарийн тайлх. Тэгээд уулын одоо хоёр талаас л ингээл нэг машин цуугаад л Монгол улсын их сургуульд ирсэн. Тэгээд миний өвөөгийн бол одоо их сайхан бүтээлүүд бий л дээ. Тэгээд өвөө маань Монгол улсын батлан хамгаалах цэрэг ин одоо энэ түүхийг одоо голчлон судалж сүүлдээр бол энэ Монголын хилийн зэргийн түүхийг нэлээ одоо жамбар бол судалсан. Тэгээ ялангуяа одоо энэ түүхийн шинжлэх ухааны салбарынхан бол Монгол гэдэг нэрийн товч тайлбар тол гэж өвөгийн маань 1959 онд бичсэн ном байдаг. Тэгээд энэ ер нь монголчууд энэ Монгол гэдэг үг маань ямар утга учиртай үг байна гэдгийг бас тэр өвөгийн маань бичсэн номноос ер нь бас эрдэмтэн судлаачид оюутнууд бас иш үндэс болгож гэж харддаг л да. Философийн одоо бас манай Нэмдорж гэж миний аав
нагц өвөө. Бас Монголын одоо соёлын философийн хаан гэдгийн одоо ялангуяа одоо энэ философийн чиглэлээр одоо ном зохиол төрвөж олон одоо шавь төрүүлсэн Монгол Улсын их сургуулийн философийн багш, за шинжлэх ухааны академийн философи социологийн хүрээнд одоо олон жил ажилласан. Хөгчүүд мэддэм да. Ийм л одоо хүмний одоо залгамж болохоор яхаггүй бас тэдний чи үлдээсэн зөндөө ном юм байна. Тэрий чи мэдлэггүй бол бас учрыг тайлж харахад бол хэцүү л дээ. Түгнэ. Ая анд минь чи хаалгы минь тогшооч. За энд. За энд бол яг л ингээ манай төрийн сүлд байна. Далба. За тэгээд ингээ манай шүтэн тахил байна да тий. Одоо энд ингээ мөргөөд ингээ адис авбал яг зүгээр л яг юу гэж бодож адис авахгүй. Одоо хүмүүс бол бидний өвөө эмээнэр бол төрийн мэсэл дүршөө гэж дэж өргөдөг байж. Одоо бол бид нар төрдөө их хэтгэл алдаж магадгүй зарим тохиолдол. Гэтэ зүгээр өөрийн чинь хувьд ингээс сөгдөөд адис авахд юу гэж бодох вэ? Гэхдээ энэ чи одоо би бол ганцхан л юмд итгэдэг. Төрд итгэхгүй болно гэж бол угаасаа тийм хэллэг нь жоохон буруу байж байна. Энэ төрийн төшөөдөд итгэхгүй л байгаа асуудал. Тэгэхээс бол төрдөө итгэхгүй байна гэж яах вэ? Төр гэдэг чинь хууль цааш шүү дээ. Энэ харин тэр төвшилцэж байгаа нөхцөлд нь бас ширээ дөрвөн хөлтэй байдаг бол нэг хөл нь жоохон гангаад энэ төр үед бас хэцүү юм л да. Монгол улсын төрийн талбаа энд одоо бид бол хэн хөнгөл одоо биширч хүндэтгэж сөгдөж л амьдрах хэвээр. Ягаад тэгэхээр энэ Монгол улсын төрийн талбаа дээр энэ алтан соён байдаг учраас. Энэ бол одоо монголчуудын оюун санааны бэлэгдэл шүү дээ. За ерөнхийдөө бол өдөр тутам зул өргөөд ах уу? Оо тийм дасалхгүй байх хичээдэг юм чин хөгшчүүдээс залгаад ирсэн юм дөө тэгээд. Тийм учраас ингээл явдаг л тий. За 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 за. Тэгээд энэ бас гэрээ эзэгтэй л ажил л дөө тий. За энэ нэр зүрхний зураг байна. Тий. Тавсрын 2008 он. Тий энэ манай одоо Лагсрынг ахыг бол хүмүүс мэддэм дөө. Одоо ялангуяа одоо энэ уран бүтээл зураачд бол сайн мэднэ. Бас л манай өөр ханга хүн. Тий. Тэгээд аав нэг мундаг инж, нэмхүү инж гэдэг одоо ер нь өөр хангахан байтугай л одоо монголчууд бүгд мэднэ. Тэгээд би энэ зургийг дүр онцлог энэ 2008 Аватар гэж кино хийсэн онд хэлсэн юм болоо. Тэгэхээр 10 он. За тэр явцсан. Яг тавны тодорхой. Тэгээд би энэ нэг зүү зүүдлээд тэгээд Лагср ахад хэлсэн. Энэ нэг юм зүуд нэг улаамор цагаамор тэгэхгүй юм гард маягийн шуугаа гэх нэсээ дээр нь өөрөө суугаад тэгэхгүй байх юм гачи юм зүудлээд одоо та нэг жоохон ингээд өнг бодгийн олоод нэг хийгээд гэсэн. Тэгэл ингээд юм гоё яг л миний тэр бодгдсон юм зүудэнд орсон юм гээд зурчихсан юм. Тэг. Энэ Чингис хааны нөгөө бурханч лам юм байна. Бүтээсэн. Энэ нөгөө төрийн нөгөө ёслын өргөнд нөгөө их цаг үрнүүд. Энэ тэгээд энэ солонгос хатгамлцэд нэг ингээд гараар ингээд хатгадсан гэсэн. Тэр нэг хүн ийм байна. Гэт үзүүлж харна л. Эсвэл гоё санагдаад. Чи бас их гар уур их сайн шаарддаг юм шиг мөлий. Аа тийм байна шүү. Үнэхээр ажилбар орж тий. Хөдөлмөр бол хой цолонгосын л нөгөө хөдөлмөрийн одоо юу лагер гэж яриад байгаа шүү дээ. Тэгэл хөрхий. Махан хүмүүс суугалаа идэг юм шиг байна тий. За би хоол хилцгүү төмс арилгана. Хөрөл зуурны хилдэн. Хоол идэх гэдэг нэг нөхөр урилга хүн өөр орж ирээд яа надаа. Зүгээр зүгээр. Зүгээр. Зүгээр тий. Тий. Гайгүй. Тий. Хоол. Тий. За. Минийрээ сайн харагдах юм а тий. Тий энэ их сайн харагдана манай эндээс. Одоо уул ус ханга дэлхий тий. Энд чинь нэг юм ер нь тэгвэл юм монгол хүмүүс л нэг юм одоо бас илүү байх шиг байна. Одоо чинь японочдод бас байна сайн. Японочс бидний бодлоор бол нэг тийм жижиг гин чимшиг
газар дэлхийг үуч юм шиг ингээл хүмүүс бас яа ойлголттой юм бас мэддэгтэй хоёр бол хоёулын сурж бас боловсрол эзэмшний юмд японч ус сайхан байгальтай шүү дээ. Тэгтэл яг хөө нэг энэ монгон дагшин гэдэг юм нь бол жоохон баг юм да тий. Тэгээд тэд нар ч бас ингээл байгаль хийгээ харин тэр хайрлах юма тэр дээдлэх гэдэг юм л их сайн. Тэрнээс бол нэг тийм авах юмнууд бас байгаад байдаг. Суралцмаар ч юм шиг. Миний одоо бас нэг сайн одоо номын багш Окала гэдэг одоо монгол эрдэмтэн хүн л дээ. Тэгээд тэр хүн бол ингэж ярьсан. Энэ монголчууд бол одоо их одоо олон зуун жил энэ мянган жил энэ байгаль гэдэг ингээд нүүдлээр ингээд сольжод амьдэрсэн. Цэрэг одоо тактикийн асуудлууд нь ч гэсэн тэр амьдралын хэм шимжин ч гэсэн бас энэ дээр их цогцолтой. Шинэ Япон бол ягаад ийм сэлэмний одоо эрдэм гэл одоо японочдын дэнг юм байна шүү дээ. Тэг нөгөө газраа хамгаалахын тулд ухрах газар байдгүй учраас одоо нөгөө дайсан ирэхэд ямар нэгэн байдлаар тэр эрдэмд одоо их боловсрол сурах хэрэгтэй гэж. Тийм учраас бас нэг юмдаа нэг их тийм махруу их нэгт нямба хандаад байдаг нэг тийм бас чанартай холбоот юм шиг байдаг. Тийм. Ухрах газар уучраас тийм. Тийм ухрах газар гоо. Өөрийн юм чи хамгаалах үүднээс. Тэр чих олон бас салаа тайлбар хэрэгтэй л да. Ганцхан ухрах газар гоочвол бас болохгүй баг. Тэр нь бас нэг үндэсүүл нь багш байгаа юм тийм ээ. Түүнтэй харьцуулбал тэр Окада гэдэг хүн хэлж байгаа бол монголчуудыг юу гэж дүгнэх вэ? Одоо жишээ нь монгол хүний тэр зан арга шиг тийм ээ. Тэр хандлагаар нь бол юу гэж хэлэх вэ? Тэр монголчууд гэдэг хүн. Яг уу жишээлбэл довтлоод ирсэн дайсан тавал одоо шууд халд тулж одоо хүч барахгүй гэж байгаа монголчууд. Жохон ухраад зүхтэнэ. А довтлж ирсэн дайсан бол жохон одоо их омогтой орж ирээд зүгтчлаа гэж тайвшираад байж хахт нэргэд цогтөг. Бас ийм тактикийн зэрэг тактикийн асуудал л да. Нэг иймэрхүү бас ийм ахуу одоо юунаас үүдэлтэй. Ахуугаас үүдэлтэй юм байдгийм болов уу гэж. Шууд бас тэр утгаар нь ойлгоход бас болохгүй л байна. Гэвч зүгээр ер нь бас нэг тийм одоо амьдрал энэ ахуу тэгэл энэ бүхэл түүхэнд их олон тэмдэглэн гэж үлдсэн болохоор бас тэмдэглэх үгэлт хийсэн болов уу гэж ингэж боддог. За хол байд. Тий. За. Ан нүний хуу хаалаа дээр. Хийж гэнэ үү? За. Мэдээд ахш. Дараачийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. За, сайн хоолой дайсан баярлаа. За. Ажиллах мөрөнд очив. Намын өрөө гэж байгаа тийм. Өрөө гэх юм уу? Өрөө. Намын өрөө гэж. Нин сайхан юм аа. Гэхдээ одоо энэ манай залуучууд ингээл гадагшаа ингээл сургууль мургуульд ингээл яваал. Японы сургуультын тэгээ тавуу тал онцлог нь яг юу гэдэг юм жишээ нь Америк явах. За тэр ч юм уу одоо медиа хэвлэлийн салбар сэтгүүлч гэдэг чиглэлээр бол жишээ нь юу гэдэг нь Дан Америк мандаг гэдэг шиг Япон бол одоо жишээ нь яг онцлог давуу тал нь юу гэдэг юм. Одоо их сургуулийн профессоруд нь бол яг нэг дагнсан тэр одоо мэрэгжлээ гэдэг нэг цөөхөн шавь нар дээр их тулж ажиллаад байгаа. Аа тийм тэр бас их том онцлог байна. Одоо хэдэн мянган шавтай, хэдэн зуун шавтай энэ төр байл бас манайх ч ачаал ихтэй биш үү? Аа. Аа тэгэхээр бас илүү тэр бас потенциалуудыг хөгжүүлэхэд тэр бас тулж ажилладаг тэр систем бас их чухал байна гэж үзэж байгаа. Тийм. Энд юу зүгээр JCI нэ. Аа тийм. JCI Echo 2011 үүсгэн байгуулагч анхны үйлчлэгч Хасватард орсов. Ер нь иймэрхүү олон нийтийн ажилд нэг оролцдог юм ер нь. Тийм, олон нийтийн ажилд орсон. Тэгээд яг нөгөө бид чинь 2004 он нас л хойш явсан л да. Тэгээд нодлон урдзнангаас танаар харж байгаа нэг хотын модны модон дээр ингээд нөгөө хөөрхөн амтан зураад зам талбай дээр ингээд 3D юм дээр зураа зураад байгаа. Тиймэрхүү ажлуудыг бас санаачилсан. Тэгээд манай залуусууд өргөжлүүлж байгаа хийж штт те. Заримдаа орой цовг эргүүлж яхад
Энэ юу гэсэн ардсан юм болохоо хэвчээ энэ дараа огцох хэвчээ. Үзээ хийх хэвчээ. Юм тэр байдлаар бол таавал нэлээд дуурчих шиг харагддаг. А дараа нэг харахаар өө нэгдсэн гар барьсан алтан хуйг сай даргаыг бахад бол би одоо санаж л дараа өө сайн байна өгцэн байж харагддаг. Сүүлд бас ерөөхдөө бол ингээл нэг хэл амтай таалагддаг уу. Магадгүй тэр нарцснаа мугасаал ийм нам дотор ардчлалтай асуудлаа шүүд тод ярьчдаг ийм нам гэж харагдхаас илүү сүүлдээ бүр хитрхи энэ нэг юм замбараагүй фракцийн хэрүүлийн нэгийг татах гэсэн хандлагыг харагдчих шиг. Тэр тал дээр зүгээр надад нэг ярьж өгч. Өө одоо тэр нэг хувь хүнд нь одоо муу да сайн даадах юм байхгүй шүү дээ. Тэр хүний одоо тэр альбан тушаалтан л яриад байгаа. Хөөе нөхөр чи одоо яг энэ одоо ардсан намын дарга хийж байгаа бол чи яг дүрмэн дээр юу гэж заасан бэ? Надга хэрэгжүүлээч. Гэж байгаа. Тэгэхээр тэр алтууй гэдэг хувь хүнтэй нь бол хамаагүй. Инколд гэдэг хүнтэй хамаагүй. Тэр чинь уулзч уучрах, ярих хөөрөх тий? Бас намын дотоод үйл ажиллагаатай олон юм байна шүү дээ. Зүгээр жарчим л тэр цаасан дээр, цагаан цаасан дээр хараар энэ олон мянган, 100 мянган гişүүдийг нэгтгэж байгаа тэр үзэл санааг хэр та тээж авч яана гэдэг л гол асуудал. Тэгээд тээж чадахгүй бол шүүмжлэх бүр хурцаар шүүмжлэнэ. Тэ энэ бол ялангуяа одоо ардчлан нам гэхээс илүүтэйгээр энэ ардчлал эрхчлөөний одоо замлаар явж байгаа. Энийг хүлэн зөвшөөрсөн Монгол улсын чинь үндсэн зарчим шүү дээ. Хэрвээ одоо үгэнд орохгүй хууль дүрмийг ягшлал биелүүлж чадахгүй бол тийм учраас одоо эрх мэдэл өшөө ахих тусмал одоо тийм нэг элдвэр нь хансан хүн шиг л байх хэрэгтэй. Зарчим ээ л юм тэрэнд бол нэг тийм байхгүй дээ. Элдвэр хилүүлэх гэж шүмжлүүлэх гэж л энэ ус төрлөө орсон биз дээ. Одоо угаасаа л тийм ч тийм. Тэгэхгүй тэгэл гомдоол тонорхаал үс санаал үзэн хадаад тиймэрхүү хандлага юм зүйлүүд ажиллагдаад байгаа тийм. Тийм. Тэгвэл энийг бол нөхдүүд мэн та нар арай болоог байна л гэж хэлчих хэрэгтэй юм байна. Ардчлан намыг би одоо жишээ бодохдоо Арслан намын ардчлалын анхны 90-ад оны хонхны дуг цагнуулж ирсэн тэр залуусыг зөвхөн хардэм л та. Одоогийн Бат өвөл дөрж энэ нөхдүүд байх. Гэхдээ Forest Camp-ийн кино байдаг шүү дээ. Forest Camp гүү гэдэг. Араас нь аюу болон нэг хүн дагаж гүйж байгаа сүулдэ бүр бүгд дагаад л тээ. Сүулдэ бүр хэдэн 100 мянган хүн дагаад л гүйжсэн. Тэгснэ гүйжсэн яг тэн дээр жишээ нь тэгэд гүйжсэн залуучуудын нэг жишээ бий байна тээ. Арслан намын чи зүгээр л өөрөө дэмжиж байгаа арслыг дэмждэг хүний хөө. Гисэн Forest Camp-ийг гүйжсэн нь эргэж харснаа за за би харилаа. Болилоо буцдаг шиг арслан намнад бол яг тэр санагдаад байгаа. Хувийг хувийн өмчтэй болох тийм бүгд хэлэх хэрэгчлөө тэ байна. Энэ бүгдийг одоо бүгд үүсгэж байгаа. За за. Айгүй олон нөхдөд дагаж гүйжсэн чинь за за би болилоо хувийн өмч хэрэггүй. Нухшин дарах яг тэр Forest Camp шиг надад харагддیں۔ Зарим бүр хонхны дуу цагнуулж исэн хүмүүсийг тэр үеийн залуучуудыг ч гэсэн одоо бас тогтсон юм уу төчтгийг харахад даа гүйжсэн нөхдүүд өнөөдөр бие биендээ шагнал өгөөд юмслизмын шагналгаар нэг нэгэ дормлж исэн нөхдүүд өнөөдөр тэр шагналаа бие биендээ билэлээ явж байгаа хараад зүртэл. Тийм би зүгээр энэ дөр бол бас зүгээр таны бодол дээр нэмээд хэлэхэд энэ нэг юм юм байна. Энэ бид бол юунд яагаад юм болчих вэ гэхээр энэ бид нар ч бас нэг юм цомхоон төсөвтэй улс ч нэг ингээл бололд ялаа штэ. Тэгэхээр нэг аажмаар өндөж эхэлж ирсэн баггүй Монголын нийгмийн эдийн засаг. Гэтэл бол энэ нөгөө гэр бүлийн тоо асар их баялагийнхаа бид нар одоо үүдийг нээлээ штэ. Тэгээд л ихэрч энд ч нөгөө актер ирэх ашиг нөлөөлж байна. Олон лиценз эзэмшдэг хүмүүс тэр лиценз одоо баталгаатай байх. Улам удаа явж болох сонирхол нь байна. Тэгэхээр энэ их хурлд одоо очиж байж ээж энийг баталгаатай болгодог гэдэг ингээд ойлгочих. Тийм одоо ойлголтоо лавсруулахын тулд улс төрчдөд одоо өөрийнхөө хүн болгож, өөртөө үйлчлүүлдэг болгож, ирэх ашигтай үйлчлүүлдэг болж байна тийм. Тийм учраас олон юм одоо анх үндсэн одоо тэр үзэл санаанаас зөрчигдөж эхэлд юм байл. Тийм учраас бид бол энийг бол зүгээр авчихын хэлхэд бол баялагын л хараа л гэдэг юм шүү дээ. Тэр одоо яг хөө зүгээр аз уулж бид нар бол бас их хазаачаагүй байгаа нь тэр засаж авах хэрэгтэй. Засаж авахд бол одоо энэ 90-ад оныхоо яг тэр үзэл санаан дээр хин одоо үлдэж чадж ийн гэдэг нь л энэ улс төрийн урт замнал өөрийнхөө төвхийг бий ялгаж үлдэж чадхал хүн үлдэх байхаа л гэж бодож байгаа.
Залуучуудад тулгарсан асуудал юу вэ? Залуучуудад асуудал юу шиг? Одоо энэ дунд далайн дунд явж байна шүү дээ. Бидний эсвэл залуучууд амьдралаа баталгаатай болгох гэж. Аа. Амьдралаа бүр баталгаатай болгох гэдэг нь яг ямар ойлголт юм? Аа. Машинтай болоод, машинтай болоод хүүхдтэй болох. Магадгүй хүүхдүүдийн ирээдүйн боловсрол нь орох санхүүгийн асуудал найдвар баталгаатай байх. Энэ юм уу? Сүүл юм яг залуучуудад баталгаатай байх гэж. Ер нь залуучууд гэдэг юм байхгүй шүү дээ. Монгол хүн л сайхан амьдрах гэх нөхцөл болцсоны тухай ярих хэвээр. Гэхдээ бид нар нэг өнөөдөр сайхан амьдраад 5 жилийн дараа сөхөр үлдэж болохгүй нэг юм бүр үндэсний хэмжээний тийм оюун санааны тархлаатай болмоор байна. Надад бол зүгээр бодогддог нэг юм би. Монгол хүний оюун санааны бичигдмэл тийм ёс зүйн код хэрэгтэй байна. Жишээлбэл та нар мэдж байгаа энэ Японд бол тэр Бушидо гэдэг том цохол байж шүү дээ. Энд бол ерөөсө 5 нас хүрээл бол Япон тэр Танака гэдэг айлын хүүхэд биш Япон хүн болж байгаа. 5 нас хүртлэх Танакагийн хүү 5 наснаас эхлээд Японы хүү болж байгаа. Тэгэхээр тэр Бушидоч гэдэг юм тэр үнд сургаалуудаг Япон хүн жоохон хүү ямар байх хэвээр гэдгийг үзэж эхэлдэг. Еврейчүүд ч гэсэн тийм байна. Одоо тэр Библийн сургаал шинэ гэрээ хуучин гэрээ гэдэг байдаг шүү дээ. Энэ бол ерөөсөн ёс суртахууны тэр тухайн үндэст нь ямар одоо ёс суртахууны хим хэмжээнд байгдчих хэвстэй байдаг. Тэгэхээр манайд бол бас байсан уу гэвэл байсан. Харамсалтайгаар бол бид одоо өнөө цагт бол шинээр сууж хийх хэвстэй. Тэгэд шинээр хийснийхаа дараа эн чинь бол тэртээ 50-60 жилийн дараа бас манай өвгдөөд хийсэн шүүгээл үр хөвгт нь яриад явах юм л да. Тэгвэл танийхаар юудын 5 нас хүрээд Такаши гэдэг хөө хинийний хүүхэд биш боллоо гэдэг юм шиг та чи Монгол таны зүгээр оруулах хамгийн тэр оюун санааны тэр зүйлс нь юу вэ? Чи энгийн хэлэхэд чи та Анандад чи барьдаг хүмүүжлийн те одоо ивэл барьдаг хүмүүжлийн таны зүгээр бодол чи юу байдаг вэ? Уу яг манайх ч одоо ингээд нэг юм бурхан тахилтай айллахаар өглөө босвол ямар ч юмсэн одоо багш те багштай мөрөгөх итгэл үнэмшилтэй мөнгө тэр хэвшүүлэлт сургаад байгаа нөгөө хийж өглөө болгон босоод хийж чаддаг болох тэр нь л үл зорж байгаа. Тэгэхээр тэр нөгөө энэ жоохон хөтөлж мэдгүй шүү дээ тэр бурханы янз бүрийн одоо нарийн гэвч ингэх ёстой юм шүү, мөргөх ёстой юм шүү гэдэг л ингэ нэг тийм юмыг хийх ингэж хийх ёстой шүү, ингэж л эхлэх ёстой шүү л гэдэг юмыг сурах гэж хичээдэг. Одоо англи л үзүүлэхгүй болохгүй, математик үзэхгүй болохгүй гэдэг юм уу? Тийм шүү. За хийх боловсруулах юмнууд бол бас зарим нь ингээд бид нар бол манай журмын нөхдүүд бас та нар санаж байгаа болоо да 2009 оноос хойш бид энэ гэр орооллыг одоо орон сууцуулах хэрэгтэй гэж ингээд шаардлага тавьж одоо тухайн үед одоо нөгөө Манангийн засгийн газрыг ингээд шилдэг байсан Сүв Бат улсад 9 удаа шаардлага өргөсөн энэ ипотекийн зээлийн хувь бууруулах хэрэгтэй гэр хорлд амьдарч байгаа хүмүүсийг бол одоо тоглог аюулгүй орчинд амьдрах юм бол цаг нээж өгсдөг. Тэгээд тийм учраас бид бол одоо хэдийгээр өөрснөө барьж хийгээгүй ч гэсэн нэг шаардлага маань ингээд ажил хэрэг болоод явхаар бас сайхан байдаг. Уу ингээд бас бид нар чинь ингээд шаарддаг энэ чинь нэг ихлүүлсэн шүү дээ. Тэр үе чинь тэр Манангийн засгийн газар үед ерөнхий сайд нь яаралтай хорл зарлал бид нар чинь одоо та энийг хийхгүй бол баг өсгөлн зарлана гэж хэж. Тэгээд эн чинь анх 6% ипотекийн зээл гэдэг нэг босон болоог ихлсэн л дээ. Тэгээ дараа нь шинжлэх ухааны үүднээс энэ 8% та болгосон. Одоо өргөжлүүлээд ингээд 5 боломжтой хэсэгт нь одоо зах зээлийнхаа одоо 60%-аар за тэгээд арай одоо бас нийгмийн одоо шаардлагатай хэсэгт нь бас 5% төргээд өргөжлээд байгаа. Тэр нь бас нэг анх санаачлаад хийжсэн энэ юмнууд маань ингээд явдаг болохоор баярлаад байна. Тий. Та ямар бизнестэй бизнес? За манайх би манай гэр бүлийн би хүн бит хоёр бол ер нь ингээ Японд сургуульд өгсөн. Тэнд одоо танилцсан амьдрал юм аа ингээд эхэлсэн учраас ер нь бас энэ Японуудтайгаа хамтарч ажилладаг ажлууд бий л дээ бизнес юм. Тэгээ гол бол ажил маань би 2008 онд энэ Японы нөгөө алдарт Фужи уулынх нь бийлд Монгол Тэмүүжин гэж Монгол хотхон байгуулсан. Тэгээд нэг 10-аад гэртээ. Тэгээд тэр тэнд нь тэр Монгол одоо элегтэй аж гэдэг нь Монголыг сонирхдагч гэдэг юм уу ингээ хүмүүс очдог. Тэгээ яг тэр үед бас яг тэр нээлтийн үеэр
бас манай төрийн ажилтал бол таараа тухайн үеийн засгийн газрын гишүүд энэ төр очиж нээлтэнд оролцож ирсэн юм аа. Тэгээ нэг team ажил байна. Тэгээ хоёрдугаарт нь бол манай одоо эхнэр мэрэгжлийн үр чадвар олгоч гэж энэ хөтөлбөр байдаг. За зүгээр монголоор бол шууд ойлгохтор хэлэх юм бол энэ хөтөлбөр Японы хөтөлбөрийн зах зээлд одоо монгол залуучуудаа явуулдаг ийм бизнес эрхэлдэг. Сүүл би сайхан зөвөрний үзлээ л дээ. Кино ярих гэдэг юм басна. Киноны шинж тэмдэл ярих гэдэг. Last Samurai гэдэг кино. Сүүлчийн самурай гэдэг кино. Тэрэн дээр тэр японочууд эзэн хаан бид нар дэлхийдээ хүлээж авахыг хүсэж байгаа нь үнэ. Гэхдээ бид нар тэ хиний хүр хүүхэд гэдгээ ямар өвд эцсийн тэ сэлмэнд үлдсэн цус тэ үлдсэн энэ хов цагаар олдсон энэ өв соёл заншлаа хадгалах ёстой. Гэдэг хамгийн сүлжинд гой үг байдаг шүү дээ. Тэр нэг эзэн хэлдэг. Бид нар ер нь монголчууд бид нар японочдоос ер нь юу сурах ёстой вэ? Ер нь хамгийн бидний сурах ёстой юм гэвэл та тэнд сургууль төгслөө одоо японочдоо хамтарч ажиллаж байгаа тэ энэ журмаар бол бид нар японочдоос юу сурах ёстой вэ? Сүүлд би Монгол Японы хөдөө аж ахуйн хамт ажиллагааны нийгэмлэг гэдэг энэ байгууллагыг одоо нийт олон нийтийн байгууллагыг байгуулад ажиллаж байна. Энэ Монгол дахь дарга нь хийж байгаа. Тэгээд бидний гол санаа бол ер нь Монгол улсын хойштын хөгжилд бол мэдээж уулуурхаа бол томоохон байр суурийг эзлэх боловч бидний бас уламжлалт мал аж ахуй хоёрдугаарт энэ газар тариалан одоо хүнс хүнсний ногоог одоо тариалах чанартай хүнс одоо бэлтгэх энэ асуудал дээр Японы техник технологиг нэвтрүүлэх зүг байна гэж ингэж үзээд бид нэр сая нодлон жил 6 сарын 25-нд томоохон форумыг 500 гаруй хүн оролцсон форумыг зохион байгууллаа. За энэ жил бас 7 сарын 25-нд яг энэ форумын 2 дугаар форум нь Японд зохион байгуулагдав. Тэгээд эндээс бол юу гэж харагдж байгаа бид бол японочдоос энэ өндөр технологиг эзэмших ёстой. Энийг эзэмснээр бол бид маш хурдан өөрсдийн чадамж бүхий эдийн засгийн одоо онцгой чадамж бүхий ийм бэсрэг чадамж бүхий улсыг байгуулах хэрэгтэй. За ер нь бол яг дэ Монгол хүн гэсэн одоо их эртний түүхт одоо төр төсний уламжлалтай ийм онцтой учраас бидэнд бас тэднээс бас сурхаас илүү бас тедэрч заахаар юм байдаг. Тийм учраас бол бид өөрсдийн онцлогоор л хөгжих хэрэгтэй. За юу дутагдж ийн гэвэл яг харахгүй тэр технологийн асуудал. За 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 за. За. За тийшлэх ойлоо. Гэр оролтын манай зурвшд Улаанбаатар. Энэ бол яг энэ нэг 7-р хорооноос хойшхын Чингэлтэй Скватер дүүргийн. Тэгээ би энийг ингээд яагаад энд байлгад өгөхээр ер нь нэг энэ хэсэг бол ингээд нэг тохлог амьдрах орчин бий болсон цагт эндээ суулж авна гэж боддог байхгүй. Тэр нь багцаар хэзээ юм шиг санагдаж байна. Яг вэ? Санку эдийн засгийн жоохон чадамж байх юм бол энэ бол амархан. Энд бол нэг хууцаа шаарддаг. Яг нэг ийм нэг зурвшрахын үр нь бас халтраад орчлоо л доо. Энэ бол биелнэ. Нэх одоо би хөксөрөөл үрчээгээд байхаар гүн насыг яахгүй. Тэр нь бат итгэлтэй байх болчих واخ. Тэ. Итгэлгүй яах вэ? Энэ бас 7-р хараа гэдэг. Тэ. Бүтээн байгуулалт юм басна. За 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 за. Ингээл юм морин дундуур л алхаад ирдэг юм байна шүү дээ. Өө тийм ингээл энд бас нэг байгаад. Мөр сайхан да. Тийм юм л. Хана Томи. Рүгнээ. Аяа. Андмын чи. Халгымын тогшооч. За нэг хөрвүүлээч. Энэ жимш үе солим биш юусэн бэлсэг мэлсэг наар бол манайд солим байна дөө. Харин тийм. Монгол хүн тий. Юусэн солим биш аваад. Тий. Ханас аваад чинь. Тий. Энд чинь бас өөрт хэрэгтэй нөгөө кальц майлц те юм байна идүүртэй гоё штт. Энд гэдэг нэлээ хатуухан тамхи байна уу юу? Тэ. Энэ шар тамхи. Бас хаяа ингээд нөгөө хэрэгэлдэг болохоор ингээд татмаар санагдаад идэв. Тэгээд бас жоохон хүчтэй өвчтэй. Найдтай л гэнэ. Таа бол мөр сайн тат юм штт. Тэгээд татаад ингэсэн чинь амнаач нь баг хөөх мөх гэж ахшгүй юм шиг. Энд тацаа гэж ахна. Нөгөө амны тамхи шиг үү? Тийм үү. Хөөх гэл анаарч гарч ахшгүй юм. Тэ. Айхтаа татах юм. Тэр ямар хайрхны зураг вэ? А энэ манай хан хөгшин уул гэж. Хан хөгшин уул тий. Хайрхан.
Одоо бидний л одоо манайхны л шүтэн дээ. Хан хөгшнийхэн гэдэг. Нөгөө 1924 онд энэ Монгол Улсын засаг захиргааны нэгжүүд хуваарлалтанд орсон нардын засаг. Тэг хахан хөгшин уулын аймаг гэж ингэж яадаг. Ер нь бол эн чин сайн уян хан аймгийн одоо шүтэн уул шүү дээ. Харин энэ уулын энэ ар өвөрт нь л Монголын томоохон төрийн шашны мундаг хүмүүс үндэж босож улс орны хөдөлгөл явсан байдаг шүү дээ. Зон орондоо хээлтэй. Монголчуудсээс шүтэн, бид шүтэн. Тийм. Сайхан. Төв алхын өөр хангай. Сайн төв алхын оюун санааны ер нь онцлог нь юу байдгийг та жишээ нь таны одоо энэ бичсэн юм байл та. Монгол Улсын нутаг дэвсгэр засаг захиргааны хуваарлалтын төв уламжлал гэдэг энэ ном таваас ингэж бичсэн байна. Зүгээр төв алхын нэг юм онцлог юу гэдгийг ер нь зүгээр танихаар хүн ардынх нь зон олных нь зүгээр их ахуйн төвшөндөө ингээл хэлэхэд зүгээр ер нь өвөр ангаан ямар ч айлаар одоо буугаал мартууд одоо бурхан тахилаас ахвуулаад байдаг. Тэгээ би бол одоо бас Монгол Улсынхаа олон аймаг сумдэр гэсэн ялангуяа баруун тийш энэ төрөөр харвал тийм юм бас ховрол харагдаж байдаг. Тэгэхээр бид нар бол нэг тийм бас нэг ёс жайг дэг гэдэг юм их өндөр байх юм шүү бас үр хангачуд ер нь энэ төв халахихны тэг ёс төр гэж бид хэлдэг тийм ийм их сайхан ихтгэл өнөөсл мөн чанар нэг сайхан хатгалаастай байдаг. Тэг яг дээр сайхан нутаг руугаа их бодлох сайхан байдаг шүү. Одоо би ч ингээл гаргал тавьхад сансар өнгөрөл манай нутаг залгаа шүү дээ. Тэгэл тэгэхэр чинь манай бүрдэд одоо миний мөнхөө гэж миний сайхан хуурай ах байх шүү дээ. Цаашаа дахиад баян өндөр хот довчин гал байна энэ сайхад. Тэгээ самтраа очиход одоо ингээл манай мөнхтөрийнхэн гэдэг. Тэгэл ингээд сум булгандык сайх цаг ах нар байна. Тэгэл тэдний хараа бол манайх чи айхтай чинь. За дууны дэлгэр сайхсан сайхан. Ай айхт гоё сайхан шүү. Эсвэл гоё. Одоо тэгээ үр хангаар булганы харийг бодвол жоохон жоохон солдгоо юм шиг байдгийг надад. Болгоны хараа чимчгэн шиг санагддээ шүү. Гэхдээ би одоо та болгоных юм биш үү? За яг ер нь одрахгүй үгээр хоёулаа тэр эвтэй дөрвөн амьдны зураг шиг эвтэй байж шүү. Эвтэй байна. Би зөвөр нэг сони юм ярэ. Тэгээ манай бүрд сум бол 5 жил дараалаад энэ улсын шилдэг брэнд хариг гэж юм шагнал авсан. За. Тэгээ манай бүрдний хариг сайхан. Тэгээ би өдөр ингээ бас хариг ингээ найзуудтайгаа суугаа ярьдаг байхгүй. Тэгсэн нэг өдөр манай хариг ингээ ийм сайхан шүү ингээ төрүүлээ гэдгсэн чи а манай булганы оо хаан орт оо могод сайхан гэж хэлээ. Тэгээд тэр үед бол бас нэг маргал үсгээгүй. Тэгсэн харин нэг өдөр зургатаар Монгол тулхтны 100 өрхөм нэвтрүүлгээр манай олимпийн авраг хөлмөрийн баатар Өвчин Баяр авраг маань ярьдаг байгаа. За Өвчин Баяр авраг одоо булганы сайхны хүн биш үү? Тэгсэн одоо нэвтрүүлэгч одоо ярьж ийн л да сурамжлагч. За одоо булган бол сайхан айрхтаа адуутай. Тэгсэн Өвчин Баяр авраг манайх одоо сайхан адуутай айрхтаа. Бид нар энэ айрг дэлгэрсээр энэ өөр хангаан бүрднээс хөрөнгө авд ингээд хэлдэг байхгүй. Тэгсэн чил гэсэн миний хэлээ нөгөө ярэний сэтгэв. Тэгээ нөгөө найз руу очил. Та нэг аврагын нэвтрүүлгийг нэг үзээд гэж. Гэр уцаа тасалчихсан. Нөгөө мөөя авраг, баймуг авраг руу ярьлаа гэх нэг өнгөө байдаг шиг. Тэгээ тиймэрхүү юм бол. Хааны тамхилаач. Найс ихтэй сайхан. Зингэж байгаа тарай орчих үү дээ. Одоо орол орхоос биш. Нэг хөөрг авъя да. Ер нь хөөргтэй бол юм. Муухан байна да. Тий. Одоо сайхан. Одоо манай энэ өөр хангаан богдын сайхан чулуугаар хүмүүс их гой гой хөөр хийдэг болчихжээ. Тэгэл энэ тана богдын чулуучтай л гээл хүмүүс сайхан хөөр хүрцэл явж байдаг шүү дээ. Тийм. За ирээл. Шилдэг хөт асан юм чинь ахтааны гой аваасаа үзүүлчих л дээ. Дууд болж болох юм шилдэг унших юм уу? Шилдэг унших. За шилдэг уншчих. Хөх манхай тэнгэрийг эзэн нэгэн төрлөө би хүмсгэн сарны аялах алсын элс төрөгт холын хоёр одны тохиох буцхын чөлөөнд хоёр нүдний үзөөрт цэнхэрлэг төдий дэртэ хөх манхан тэнгэрийг эзэн нэгэн төрлөө би цас цагаан уулыг эзэн нэгэн төрлөө би цан хүүрийг савсаж үйл сорог хоригд сэн сэрхэд царцарч мэс болох халинд царгай хөдөн үйл салгийн бохтогшсон цас цагаан уулыг эзэн нэгэн
Төрлөө бие. За бүгдийн өншөөл хоёлаа эсвэл мондөг юм чи бүх батны хэлсэн юм уу? Ямар мондөг юм бэ? За танд юу вэ? Бас үлгэр дуу байхгүй юу? За шүлэг. За нэг шүлэглий да. Эцтэй хоёр. За. Хөө та бэргэлээ. Чиний гэлтэрсэн бай. Тэрхээ надга үлний нэгж баддаг. Чингэн манай сонгоц алсын бараа ширтэ. Цэлгэр цайхан нуута зэтд татн арахад хүлээж байгаа зэрэг. Үсэж байгаа юм шиг үсэж ээж минь гар хилээж байгаа юм шиг. Ингээ сайхан сонгоцтой элег зүрхэн мэд өгдөг. Скуй байрын нэрмэс хонь нутг мэд бүрхтгэ. За. Давьясаа зүцгэж шиг. Та түрүү хэлсэн манай өвөө бол тийм хүн байлаа тий. Гэхдээ ингээ ярьж ин тахтаж ярьж штэ. Тэгэхээр та таны хүүхдүүд шиг таныг зүгээр хожмоо тий. Миний хаамны тийм хүн байсан да. Юу гэж ярилахыг хүсдэг вэ? Та зүгээр би зүгээр тэгж л хүүхдүүдтэй дурсагдахыг хүүгийнхаа зүр сэтгэлээс охиныхаа зүр сэтгэлээс би бусдад тэгж л дурсагдахыг хүсдэг дээ гэсэн бодол юу вэ? Юуг тэгж л хэлээсэ. Одоо эн чинь нэг юм нарийн юм шүү дээ. Би одоо энэ хүүхдүүдийг тэгж одоо бодосоо гэхээс илүүтэйгээр одоо миний аав, миний өвөө энэ хүүхдүүдээс мэдчих хэвчээ. Тэгэхээр эдгээр чинь ганцхан намайг мэдээд ганцхан одоо аавараач гэдэг юм яг бол хит явц суулна. Тэгмээс ер нь ингээд өвөөгөө өвөөгийнхөө аавыг гэдэг ингээд мэдээд тэр олон хүмүүс ингээд задраа нутгавсаа мэддэг юм л байх хэвчээ гэж боддог. Манайс гэдэг ер нь хэдэн цагт тусах вэ? Өглөө би бол ер нь их тусчд юм аа. Би бол нэг 6 гээл тусчд. За за энэ хамтдаа алгасах нэ. Тийм. Жохон эртдэйж магадгүй. Хүүхдүүд бол 8 гээл тусна доо. Тийм. Аа. За за тэгвэл тэгээд одоо ундаж амрыг да. За тийм. Би нэг юм шиг төсөөл өгдөг. Оо яг хаа тэр өөрөө дундчихгүй. Тийм. За. За за за. Юу аав гэдэг юм аа? Энэ нэг юм чэжлэх хэвээр юм гинэ тэгвэл. За тэгэхэд энд манай энэ өрөөнд унтаад өгдөө тий. Сайхан. Тий. Өрөөнд унтчихч очно. Маш их ихтгэн басах нь. За тэгээ. За тэгээ сайхан амраа. Тий. За. За. За сайхан амраа. Дараагийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. За. Хил хамтаа хэрүүл шүүгантай гэж бид нарыг мэддэг. Хасбаатар гэдэг энэ залуугийн гэр бүлийн томжээ. Үй ихэн зургатаар ардсан нам болохгүй байх гэдэг, удирлагууд нь болохгүй байх гэдэг тэр зүйлүүдийг ярьдаг энэ залуу өөрөө бизнес удирдлагын чиглэлээр Японд төгссөн юм байна. Энэ залуугийн хэлснээр ер нь Монголын өнөөгийн байдал дөрөв хөлтөө ширээ гэвэл нэг хөлөнд онцсон нэг л докторгүй тэмэл байгаа гэж дүгнсэн. Нэрэж тийм байх. Ширээний нэг хөлөнд онцсон бол ширээн дээр тавьсан цайны дээд хүртэл цалигддаг учраас бид нар ерөн зүгээр бүхэл салбарт мэдлэгтэй боловсралтай залуучууд энэ ширээг Монголын ноён нуруу төшөж явах ёстой гэж би боддог. Тэгээд Монголын олон залуучууд бас сэтгэлтэй өөр өөрсдийнхөө салбарт бас манлайлдаг их орно гэсэн сэтгэлтэй байгаасаа бусдын хүүхдүүдийг ч Монгол орны хэрэглэгч гэсэн бас өөрсдийнхөө хүүхдийн ирээдүй шиг хайрладаг гэгээтэй байхыг чармаадаг байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд мошохондоо унтах шарын анамдын орон дээр унтах нь байна. Тэгээд марааш өглөө уулзцгаая. Сайхан байна. За сайхан амарцгаасан уу? Сайхан амарсан уу? Сайхан нам унтсан биш үү?
Энэ шилжтэй сайхан харагдчихин да. Тийм сайхан харагддیں۔ Одоо ихтэй 2-3 жилийн дараа бас харагдах болох баг та. Би харин энэ яг энэ голын иргэдэг үргээд байшин бариад байгаа юм. Энэ тэгээд одоо бас болдог юм уу юм яадаг юм бол санаа зовод хүн л амьдрахаас хойш та тийм ээ. Хөгсчөө залуучууд хөөхтүүд гэл байх болохоор бас манай Монголч нөгөө хуурай агаар тоолохорч бас нэг бороо орохоор шингэж чадахгүй их ус олчих гэдэг. Тэр жил одоо 60-аад онд ус актер үер болж ирсэн гэсэн. Энэ манай энэ доор энэ богод хаан 8 дугаар богож авсан том бэ энэ зуны хайстан лаврын гэж. Тэ энэ одоо өндөр одоо ээж нь одоо манай богод авсан том бэ ихнэр дондог дулгам хатны ээж нь бас энэ дээр өргөж авсан их олон хүүхэд өргөж авсан гэж байдаг шүү дээ. Тий. Тэдэртэйгээ амьдрдаг байсан гэж ингэж бас хууч байдаг юм. Энэ юу юм бэ энэ? А энэ 10 аа. Одоо ингэ төрүүд гээд төрчихсэн байгаа юм. Тийм байна. Энэ цагаан сараас нэг 10 хоногийн өмнө ингээд энэ шоронд үр ингээ суулгачихдаг. За. Тэгэл одоо сар шиний өглөө гэхэд бол яг ингээ сайхан соёолдог байхгүй юу? За за за. Тэгэл ингээд одоо сар шинээс ч хойш бас сар 2 сар ихтэй болчихлоо. Тэгэл төрүүгээ шахал. Энд одоо тэгэл 6 сар бараг хөрөхгүй шүү дээ. 5 сарын сүүлэхэд бараг л одоо зинхэн пин бууда. Арвай бууда болно доо. Зөөс нин тэн. Үс тэг яг нөгөө хүний сэтгэл юм бол цагаан сараас ч ингээд сар шин тавар болж юм. Шин юм тэр. Ингээд болж байгаа юм тэр анхаар тээ. Тий. Соёолж байгаа юм тэр анхаар чи сайхан юм шүү дээ. Энд ч бол намар л харна шүү дээ. Энийг бол 7 сар 8 сар л гэж харна шүү дээ. Тэгэхээр ус зүгээр нэг сэтгэл засах гэдэг юм уу да. Тийм л утгатай. Зургчдаг юм бас тий. За сууж би нэг сан кофе гэдэг. За. Ер нь амралтын өдрүүдийг ер нь гэртээ үр хөвгүүдэд зарцуулж амжиж байна уу ер нь? За ер нь гайгүй хичээдэг. Гэхдээ тэр болгон бас амжихгүй юм да. Тэ мэ. Тэгээд бас олон нийтийн ажлууд хийгдэж байгаа. Энэ жил бол одоо манай би өндөр гэгэн зануудэр соёлын сангийн тэргүүнээр бас ажиллаж байгаа. За. За нодлын жил бол манай өндөр гэгэний мэлмигээсний 380 жил явуулсан. А тэгсэн баг. За энэ жил бол бас өндөр гэгэний одоо зохиосон соёмб өсөг зохиосон энэ 330 жил яваа. За. За. Жинлов цогцол гэж одоо Адистин дэдийг харьлагч гэж энэ том ном. Энэ монголчуудын өв нэгдэл сайн сайхны төлөө зохиосон юм ном байдаг. Өндөр гэгэний энэ ном зохиосны 320 жил яваа. Тэгээд ийм бас их хоёр чухал ойд авахсан жил. Тэгээд мэдээж хэрэг энэ жил бол бас төр зэсэг энэ дээр анхаарах хэрэгтэй. Яг тэгэхээр алтан соёмбын бол Монгол төр хэрэгэлж одоо энийг одоо бэлэглэн болгосон үед бол бас энийг тэмдэглэх хэрэгтэй байх гэж боддог. Тэгээд ялангуяа энэ жил бол одоо сонгуул, за тэгээд нөгөө АСЭМ энэ төргээд улаан ажил байгаа. Тийм байна. Тэгээд тэрний дараагаар намар тийшээ бас ууж тавь. Бас энэ ойг бас олон нийтийн байгууллагууд төртөг хамтраад хийх ёстой байх гэж ингэж бодож байгаа. Тэгээд юу нэг олон нийтийн ажлын хажуугаар яг зааё гэдэг яг Хасватар гэдэг хүний нэрийн дор яг албан ёсны яг өрхилдэг ажил нэг нь гол ажлын тавиг гэвэл яг юу юм бэ? Ер нь тэгэл олон нийтийн ажил байгаа байх л та. Яг бод энэ олон нийтийн ажлууд чинь нэг талдаа бол сонгуульт ажлууд шүү дээ. Хийхгүй болохгүй. Эний нь чухал тэрийг арай байж гэх юм бол боломж болго. Бүгд л цаг хугацаа өөр өөр юм гэсэн цаг хугацаа шаардаж явж байгаа ч гэсэн. Тэр амжуулна дөө тэг нэг босон цаг хугацаа өгөө байх гэж бас юу байх вэ тий? Болгоо л тий. Цох цох цоолох цох байгуулах тийм ажил шүү дээ. Чухал ажил тий. За за за. Аа сайхан шүү. Гадаа сайхан байна. Өнөөдөр за
Сайхан хуртай тий. Цингэг байна. Цингэг. Агаар уу айгуу гоё цингэг. Айгуу сайхан. Цингэг чинь. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. За, өөрөнгөд нар цаг агаар хэр байгаа бол нар хэр мандсан бол. Өчигдөр ярьсан жоохон салхитай л байна гэж байна. Тий. Тэгээд аргад хавар байна чинь тийм ээ. Яг гоо манай малчид хэцүү л байдаг юм хавар жоохон. Тэгээд ер нь ингээд энэ жил жил сайхан гарсан гайг бах ингээд нэг өрөнтэй золгоцсон юм чи тээ. Яа бид нэр л явах дээ тэг сайхан дулаа. Тийм хотынхын бол жаргаж штэ. Ер нь л зовлон мэдхгүй том том ярихаас юм цаашгүй л болсон юм чи тээ ер нь тээ. Тийм. Тэгсэн мөрчлөө нэг замын хөдөлгөөнд орлосоо нэг хүмүүлээд явуулчих чадахгүй л. Тийм. Тэгэл том том хүмүүлээд бас тээ. Хэцүү шүү бас. Ер нь тээ сөүлгийн үзе зүгээр одоо л хандлагыг өөрчлөгдөж л тээ. Гэтэ зүгээр таны бодлоор их нэр хүн холайгээд өрөхтэй хүн өсгөөд юм ажиллах хэвээр. Тухайн нэг хандлага шүү бидний нэг юм. Ерөөд л одоо бидний хандлага тийм. Ирэх үеэс эхтэн ажиллаа хийгээд адуудаа яваад адууга хураахад ажиллаа хэмжүүлнэ гэдэг. Таны ойлголт нь ямар бодолтой юм бэ? Уу яг энэ тэгэр нөгөө байгалаас өгөгдсөн бас нэг өгдлүүд байна шүү дээ. Угаас зам ёсны. Энэ бол байна. Гэвч манай Монгол бол харьцангуй одоо бас эмгтэй хүмүүс энэ хөдөлмөрлөдөг тийм ээ. Эргэтгэж байдал харьцангуй бас гайгүй орны танд авдаг болов уу гэж боддог. Тэгэхээр ялангуяа одоо Монголын нийгмийг бол манай бүсгүйчүүд аваа явж энэ гэд хэлчихэд би нэх олон хүн надтай санал зөрөөд байхгүй гэж байна. Одоо харж байгаад ажиллаж байгаа хүмүүс бол их хөвсөл бүсгүйчүүд байх юм биш тийм ихтэй хүмүүслэх ажиллаал байгаал хам шиг харагддаг. Эмгтээчүүдийн бас гүйцэтгэж байгаа үүрэг бас өндөр байна гэж харж болох юм да тийм. Тийм. За багштай мөрөгцлөө та нар мөрөгчлөө тийм. Манай хүүхдүүд одоо босоод мөрөгч болж байна. Мөрөгч баг тийм. За би явахын мөрөгчөөд яваа да. Зул өргөөрэ. Тийм. За тийг. Одоо ч өргөч хөө. Тэг тэг. Тэг хөө. Зул өргөч. Ганцхан нэг хүний шүтүү бурхан гэж байхгүй шүү дээ тийм. Байхгүй. Одоо бүхэл сайн сайхан их усан 6 зүйл хамаг амтны төсөн төл гэдэг. Тэрэн дотор ч бүхэл юм байдیں۔ гэж ойлгодог шүү дээ тийм. Аа сайхан харц нутж байна. За ийм өрч дөө. Энэ зүйл өрч дээ. За. Тэгээ бас яг хоо би зүгээр та мэдээж өөрийнхөө хүсэл бодол яг энэ одоо энэ тавтар ярьлаа шүү дээ. Энэ олон хүүхэд хэцүү цагт бас энэ өрөөгтүүд юм энэ сайдлаас л ийз ингэж бас залбирах хэрэгтэй гэж бас өнгөцөөд байна тий. Яг үнэ. Тэ. Да. Ийм шиг. Да. Тэ. Аа. Бүгэм сайхан болохоо хаа. Оо болно уу тий. Маш сайхан болох. Та ер нь л ихтгэл дүүрэн байдаг үстэй. Тэглгүй яах вэ? Одоо бид нар ч зөндөө боломж л байгаа шүү дээ. Тэгэл тэрийг л сайн ашиглал өвл богн хугацаанд Монгол улс сэргэн мандална. Бидний сэргэн мандалтын тухай бас их сайн байнг ярьж явах хэвээр. Хүмүүсийнхээ монголчуудынхаа сэтгэлийг бас хүсэл мөрөөдлийг одоо бадрааж явах хэвээр. Юу нь бол Монгол улс сэргэн мандалтынхаа замд орсон. Сэргэн мандал, үндэсний сэргэн мандалт, оюун санааны сэргэн мандалт. Улс үндэсний баялагын сэргэн мандал гэдэг их олон хуваагдлаа та. Тэгэхээр үндэсний сэргэн мандалтаа бүгд тэр дургуй сайн ярих хэрэгтэй. Тэг их итгэл үнэмшилтэй байх. Тэрний хадлаа зорих. Яг энэ бид итгэл үнэмшилгүй юм тий. Ер нь жоохон ахуун тий. Юунаас бас гарч чадахгүй байна харин. Хатал тий. Юус ихтгэлгүй болчиход байна. Цаа сайхан л. За. Сосисок. Монгол хүн чинь танайх энэ махчин уу? Махсаа итэх үү? Аа ер нь өвлий чи бас ингээл өдөд л ер нь баг дуусчихдаг юм даа. Эцний цагаар ич ирнэ. Манайх ч одоо дөрвөлхний бас
Хөрхөн. Хөрхөн идэж хэлгүй байх уу тийм. Сайхан хөрхийн үйлчтэй сайхан тоглож махчанаад л. Тийм. Идэх сайхан шүү. Сайхан. Одоо ер нь бол Монгол махчин сайхан органик. Дээр нь одоо идүүртэй. Бас шингэж сайтай байж байна. Одоо би нэрээ сонноос танаас нэг мах үзүүлэх гэж бодсон. За. Манай Монгол Японы хөдөө аж ахуйн хамт ажиллагааны нийгэмлэг бас хэд хэдэн хөдөө аж ахуйн салбарт бас төсөл хэрэгжүүлээд эхэлж байгаа. Сайн чанарын одоо өндөр үнэтэй зэрэглэлийн одоо хүрийн мах бэлтгэх тал дээр бас анхаарч байна. Одоо Япон Wagyu, Kobe гү өнтер гээд Японы хүрийн махыг бас хүмүүс үүд мэддэг болчих. Өнөөдөр судалгааны зөвлөлд жоох авсан хүрийн мах авдаг. Тэгээд бас танд харуулчих та тийм. Энэ Япон хүрийн мах л да. Тэгэхээр энэ мах өөх хоёр нь ингэж алаглаж энэ бол энэ дотор их олон стандарт байдаг юм шиг байна. A B C гэдэг ингэж стандартууд байгаа. Илүү л одоо мах өөхнийх нь алаглаж байгаа нь одоо илүү тэгшвих юм бол их өндөр зэрэглэлтэй. Ингэж явагдаг юм байна. Тэгэхээр одоо энэ нэг хил мах гэч нь л одоо Монгол төгрөгөөр нэг хил мах нь за Японд тулдагж байгаа үнэн нь бол нэг 150 орчим мянган төгрөг байх шүү дээ нэг хил мах л тий. Тэгэхээр бид бол энэ хоёр хөршид ийм Монгол өхрийн махыг бас энэ чиглэлээр нь одоо бас үржүүлээд энэ хятад Орсын холбооны улс энтер лөө бас экспортлдог бол бас хэрэгтэй байж магадгүй. Тэгвэл Монгол хүн бол өөрийнхөө махыг гэдэг нь сайхан л дээ. Тийм. Тэгэхээр яг зөвхөн энэ хоёр зах зээлийн бас өндөр зэрэглэлийн хэрэглэгчдэд энэ төр зориулж бас энэ Монголд юм бүтээгдэхүүнлүүлж болох юм аа гэсэн саналын дагуу. Энэ Япон юм уу? Энэ бол Япон. Тийм. Энэ бол ийм л мах болох нь шүү. Тийм, ийм л мах болно. Тэгэхээр энэ тань мөөг мах нь ялгалцсан. Тийм. Тэгэхээр их зөөлөн чанартай их калор илчлэг өндөртэй юм мах байдаг. За за. За цаагаан уучаад. Тийм. Ямар дээ доо. За. За. За өглөө цай сайхан байна. За. Одоо ингээд мордё да. За, их баярлалаа. Тэгээд гинтийн зочин байсан бай. Байлаа. Тэгээд бас ая тухтай амраж чадсан болов. Чадлаа, чадлаа. Анандын орон дээр унтахаас илүү надад тух гэж нэр хаан байна. За, их баярлалаа. Харин манай ананд мань харин дандаа чи дэжгүй сайхан амарсан уу? Гой унтсан уу чи? Үгүй юу. Харин за айс тавчлаа унтлаа. Орон дээр нь унтсанд. За тэгээд. За. За би явлаа шүү. За мөнийх төснө гаргаж ий хэлээ. Сонь. Мишок энэ ч унтсангүй шүү дээ би чинь. Амныхаа. Тэгээд Монголын одоо олон л одоо телевиз олон нийтийн мэдээллийн хэрэгслүүд байна. Бас таны хөтөлдөг энэ нэвтрүүлэг бол бас игэл монголчуудын амьдралын дундаас олон гарч байна. Тэгээ сайхан хүмүүсийг уулж оролцуулдаг. Тэгээ яг нөгөө манай энэ сэтгэл зүйн салбараас бас нэртэй хүндтэй сайхан хүмүүс явж байна. Одоо сувгаа битгий солиорой гэх тийм. Тэгээ бас энэ салбар өөрөө их ачаал бүтлээ нийгмийн өнөө санааны хөтч нь байдаг учраас. Ялангуяа телевиз 25 дугаар сувг танад хоны нөтрүүлгийн хамт олон таа бүхэнд хойш бас амьдрал ажиллах хэрэгтэй хамтдаа юм төгсөн. Баярлалаа. Баярлалаа. За би энэ номоо танд дурсгая. Оо за. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсээр засаг захиргааны түүхэн үзүүлэлт гэсэн. За хүмүүс ном бэлэлэхээр хатаж мөрөөд өөрөө очих мөрөх хэрэгтэй юм лээ шүү дээ. Тэгэлгүй байна. Нөгөө өнгө атгаал тий. Баярлалаа. За Монголын ирээдүй энэ гэр бүлийн хөвгчг гэрэл ирээдүй тавталтгүй гэж хүсэж байна. За баярлалаа. Манаас гэрийн эцэгтэй баярлалаа. Баяртай. Баяртай байлээ. Шоко мартах чинь үүдээ. За баяртай. Баяртай. Sunset ni guro Oyre shpe khadon mitgden dedi Mech todat ya Ondan gurgo Sunset ni guro Oyre shpe
при халуун мэдрэлэн дээдлэн байж тулах яа.